Сайн байна уу сонсогчдоо? Эхлээд тэмцэх газраас бэлтгүүр өгдөг 110 подкаст мэн та бүхэндээ шинэ дугаараараа мэдчилж байна. За өнөөдрийн дугаараараа бид автомашины азрын их тодтолтой улсын дугаарыг дуудлага худалдаагаар худалдан борлуулж түүнээс олсон ашиг орлогыг хүүхдийн төлөө фондод зарцуулж байна уу гэдэг сэдвийн хүрээнд мэдээлэл өргөнө. За тэгэхээр энэ хүүхдийн төлөө фонд энэ мөнгө төлөрүүлсэн гэдэг яар сэдвээ эхлэхээс өмнө яагаад энэ жишийг сонгож авсан юм? Ягтгүүл энэ жишээгээр урдсан сэргийлэх ажил гэдэг чинь ямар чухал ойлголт юм бэ гэдгийг маш тод харуулж өгсөн энэ ажил болсон л тоо. Ер нь бол манай олон нийт мэн бол гимт хэрэг гэдэг зүйл рүү маш их анхаарал хандуулдаг. Тэгээ хүн урдсан сэргийлэх ажил гэдэг чинь орхитод байдаг л тоо. Тэгвэл энэ ажил яагаад чухал юм бэ гэдэг хоёул энэ кейсэрэ олон нийттэй товч тодорхой ойлголтыг өгье. За тэгээ. Тэгэхээр авто тэмцэх газрын урдчлан сэргийлэх соён гэрүүлэх хэлц гэж байдаг. За тухайн хэлцээс бол төрийн байгууллагуудад очиж одоо авилгаас урдсан сэргийлэх чиглэлээр ажиллаж эрсдлийг тогтоож. За тухайн эрсдлийн дагуу бас байгууллагуудад зөвлөмж өргүүлдэг. За энд бол энэ кейсэн дээр бол одоо 2019 онд авто тэмцэх газраас зам тээврийн өгөгжлийн яам авто тээврийн үндэсний төвдөр очиж ажилласан энэ зүйлийн талаар одоо бүтээр ярилцсан аа. За тэгвэл энэ автерийн үндэсний төвдөр ямар асуудал байсан юм бэ гэхээр за одоо энэ тээврийн хэрэгслийн улсын дугаарыг шилжүүлэх солих нь өөрө хоригдсан зохицуулттэй. За тэгээд тэр зохицуулт нь гэхдээ хууль журманд тодорхой тусгатаагүй учраас энийг ашиглаад маш их одоо тийм одоо тав байдал ч юм уу тий ашиг сонирхлын шинж төлөвлөлт гаргасан байсан л та. Яасан бэ гэхээр зарим иргэдэд одоо энэ дугаар шилжүүлэх солих нь огт хориглогдсон. А гэтэл зарим иргэдэд одоо жишээлбэл change ч юм уу те дугаарыг change гэдэг юм те ийм иргэдэд болохоор хориглогдоогүй. Тэгсэн мөртлөө 2612 дугаар 2020 онд олгогдсон баг. Энийг болохоор автиврийн үндэсний төвийн нийт 6 албан тушаалтан шилжүүлсэн байсан. Шилжүүлээ солисон. Тэр үуч одоо нэг бол журам гэдэг чинь нэг бол болоод нэг бол болохгүй л байх ёстой шүү дээ. Тэгэхээр давидах ашиг сонирхлын зөрчил байсан учраас л энэ нос тал дараар хийсэн мэт. Одоо жишээлбэл эрдэн бүрэн огт болохгүй гэнгүүтэй тэмүүлэн болно гэдэг ч болохгүй. Тийм. Бид нар ч арчилсан улс тамирч байгаа. Хүн бүр эрэхтэгш байх хэрэгтэй шүү дээ. Энэ зарчим алдагдсан байна тийм. Энэ зарчим алдагдсан ийм зүйлүүд байсан. За тэгээ энэний цаана бас энэ авилга ашиг сонирхлын гимт хэргийн шинжтэй ч юм уу, сүл ашиг сонирхлын шинжтэй ч юм уу үйлдэл байна гэдэг бол хардлага ингээд төрч байгаа юм л та. Энэ хүү подкастаа бэлтгэхэд нэг тоо судалгаа би хайсан. Тэгсэн чинь автоврын Хэрэгслийн улсын дугаарын нэг шин сэр задрахад нийт 100,000 дугаар задардаг юм байна. Энэ хүү 100,000 дугаараас одоо иргэдийн хамгийн ихээр сонирхдог Азийн мөнгөн гэх дугаарууд уу юу? Азийн дугаар буюу 0001, мөнгөн дугаар буюу 4545 гэдэг ч юм уу те. Ийм хүү дугаар 400 гаруй ширхэг байт юм байна. Хамгийн их сонирхдог. Гэсэн чинь энэ дээрх одоо чиний түрүү дурдсан 6 албан тушаалтнуудын одоо өөрсдөө одоо давуу байдал олгож тас шилжүүлсэн гэдэг аа 2612 дугаарыг нэг ч үнийн дунд чаар 500,000 төгрөг гэдэг ингээд бодоод үзэх юм бол 1 тэрбум 3 сая төгрөг болж байгаа. Энийг яаж таслан зогсоовоо гэдэг сүйлээр яриага өргөжлөө. За ер нь ингээд саналууд ингээд яригдсан л та. Тэгээ энэ чэнээс ерөөсөө нэг саналыг энэ засгийн газарт өргүүлсэн зөвлөмж байдлаар. Санал зөвлөмж байдлаар тийм ээ. Ер нь ямар ингээд саналууд яригдаадсэн бэ гэхээр ерөөсөө одоо энэ азын гэдэг дугааруудыг иргэдэд өгөх байли. Тэ? Нэг мөр иргэдэд огт өгөхгүй бай. Зөвхөн төрийн одоо үйлчлэгээний буюу одоо энэ цагтаагийн төргний онцгой байдлын машинуудад олгоё. Харлаа дагуулах гамар. Тэ харлаа дагуулахгүй одоо энэ нэг хүн иргэнд олгогдсон байх юм бол тэр өөрөө шууд тэг юм тэрийн шинжтэй. Ийм байя. Үгүй бол одоо энэ дугааруудыг дуудлага худалдаагаар борлуулъя. Тэнт зах зээл байна, тэ? Монголчууд ч өөрөө одоо сүсэг бишгэлтэй одоо тийм бэлгшээдэг. Ийм онцлогтаар том. Одоо жишээлбэл 0001 гэдэг дугаарыг хүм болвол тий. Одоо жишээлбэл аа би бол 1-р гэдэг ч юм тий. Нэг юм бэлгшээгээд. Тэ эсвэл 0505 гэдэг дугаар нь гоё азын. Адилхан тоо. Ийм хандлагууд монголчуудад байдаг. Энэ хандлага нь байгаа юм чинь, ийм бэлгшээсэн юм байгаа юм чинь энийг ерөөсөд дуудлага худалдаагаар борлуулчих. Тэ? Тэнд авах сонирхол нь байна, энд дугаар нь байна. Борлуулах эсрэг шаардлага юм шүү дээ. Шаардлагууд байна. За тэгэхэд орж ирсэн мөнгийг нь харин эсэргээрээ нийгмийн сайн сайхны төлөө зарцуулъя. Одоо жишээлбэл одоо боловсрол юм уу те, эрүүл мэнд юу гэдэг нийгэмд хэрэгтэй байгаа тэр сайн сайхны зүйл рүү
одоо хөрөнгө оруулалт байдлаар оруулдаг байя гэдэг ийм санал зөвлөмжийг бол засгийн газарт бол хургуулсан. Энийг засгийн газар бол энэ сандыг бол дэмжсэн. Энэ бол зөв санал юм байна, зөв зөвлөмж байна гэдэг үүднээс дэмжиэд энэ одоо дуудлага худалдаанаас орж ирсэн мөнгийг хүүхдийн төлөө фондод хөрөнгөлүүлээд эргээд хүүхдүүдийн төлөө зарцуулъя гэдэг энэ эцсийн шийдвэр бол гарсан. Яг гоо эдийн засгийн талаас ингээд аваад үзэх юм бол манай улс бол уул уурхайн салбараас хит их хараатай байгаа нь үнэн шүү дээ. Тийм ээ. Улсын төсвийг одоо бүрдүүлдэг том том компаниуд дандаа уул уурхайн компаниудтай байдаг. За тэгвэл бид нар ер нь ирээдүйд энэ залуучуудыг зөвхөн уул уурхайгаар тийм үү тагнах биш. Техникийн дэвшилтэд технологи бүтээх. Тийм үү. Эсвэл бол одоо энэ нийгэмд хэрэгтэй байгаа баялаг бүтээх гэж гэдэг юм те. Энэ зүйл рүү алсын харааг нь хандуулъя гэдэг. Бас иймэрхүү саналууд бас гаргасан л та. Засгийн газраас одоо яг хүүхдийн төлөө фондод автомашины азын их тодголтой улсын дугаарыг худалдан борлуулсан ашиг орлогыг төвлөрүүлье гэж байгаа. Тэгэхэд энэ 2021 2022 оны байдлаар гээд тоо судалгаа авсан чинь 8 тэрбум дөрөнгө өнөөдрийн байдлаар төвлөрсөн байна. Хамгийн бага дуудлага худалдааны хан шинийг 100 сая төгрөг. Тэгээд 60 сая төгрөг хүртэл хилбэлсэн байхгүй энэ дугаард. Өөрийнхөө бэлгшээдэг дугаарыг авахын төлөө бас хүмүүс 60 сая төгрөг хүртэл үнийн өсөлтийг явуулж байна шүү дээ, тий? Одоо дуудлага худалдаагаар. Тэгээд хүүхдийн төлөө фондод олон улс төв дэлхийн соёл урлагийн спортын уралдаан тэмцээний наадамд амжилт гаргасан хүүхдүүдийг шагнаж урамшуулах харах хэмжээнд энэ хүү мөнгийг зарцуулах шийдвэрлсэн. Тэгээ ойролцоогоор одоо хэдэн төгрөг яг энэ зүйл зарцуулсан байх вэ? За 2021 онд 25 сая төгрөг, 2022 онд 81 сая төгрөгийг зарцуулсан байна. Үндсэндээ хэм бол 8 тэрбум төгрөгөөс 100 гаруй сая төгрөг зарцуулагдаад байна. Үлдсэн мөнгө нь тухайн фондоо хүү байна гэсэн үг. Яг хөө энэ бол зөвхөн албан тушаалтны одоо мэддэхгүй те. Тэнд нууц талт хөрөнгө болоод явж исэн зөв үү? Олон нийт рүү чиглээд энэ санда хуваарлагдаад тийм ээ. Тэгээд хэрэгтэй зүйлээс цэцлүүлж гин гэдэг олон нийтээс өөрсдөө тунгаах байх тийм. Соёл урлаг спортын салбарт ихний байдлаар ингээд мөнгө зарцуулсан байгаа надад зүгээр миний хувь хүнд бол маш их зөв юм болов уу гэж би бодлоо л тоо. Уу яагаад вэ гэхээр 1990-ад оны их үед бүгд найрамд солонгос ус одоо улсын төсвийнхаа тодорхой хэсгийг нь бол тийм урлаг соёлын салбарт зарцуулахаар ингээд шийдвэр гаргасан юм бил. Тэрнийх нь үр дүн өнөөдөр бол танд ч надад ч нээлттэй харагдж байгаа хөөх тийм ээ. Одоо жишээлбэл солонгосын хамтлаг дуучид тийм одоо олонний нөгөө билборд гэдэг тийм билбордын жагсаалт дуу хөгжим нөрсөлтөд явж байна. За дааш тэр үтхийл 2022 оны дэлхийн аварга хөл мөнгөний дэлхийн аварга шалгаруулах тэмцээний нээлтийг бүгд нэг солонгос улсын BTS хамтлагийн дуучин Жүнгүүк гэж залуу нэг тийм биз тийм. Тийм. Энэ залуу бол 1997 онд төрсэн юм залуухан. Тэ мэ? Залуу уран бүтээлч юм. Тэгээ энэ гів гүнтгий ингээ гард ирсэн юм зүйл биш шээ. Багаас нь бэлдсэн, дэмжсэн, тэ? Улс орны бодлого, улс орн нь тэр продюсер, тэ? Тэр салбарыг дэмжсэн, тэр салбарын дэмжсэн бүтээгдэхүүн нь өнөөдөр тэр залуу ингээ гарч ирж байгаа. Тэгэхээр хүүхдийн төлөө фондод энэ хүн мөнгө зарцуулж байгаа нь ирээдүйд тэнийг өдр үргэж өгөх юм сайн талууд харагдаж шүү дээ. Тэгээ энэ хүүхдүүдийг тэтгэхэд бид нар бас системтэй тийм энэ урлаг өөрөө сайхан одоо соёлын яам гээд шинээр яам байгуулагдлаа тийм үү. Ингээд дэмжиж ирэхээр нэгдэ дугаар бэлгшээдэг арт түм юм чи. Энэ сайхан бэлгшээл нь эргээгээд энэ манай залуу энэ уран бүтээлчдийн дэлхийн одоо тийм хэмжээнд гарах одоо бүр өргөн бүрэлдэхүүн дээр гарах тийм ээ. Эн зүйл рүү хөтлөх болов уу гэж миний зүгээр бэлгшээ шаарч байна. За тэгэхээр ямар ч хэлсэн авто тэмц газраас авилгаас өрцөн сэрэлэг чиглэлээр ажилласан ажлын нэг жишээ буюу нэг кейс үр дүнгийн талаар бид нар бас сая ярилцлаа. За тэгэхээр өрцөн сэрэглэх ажил гэдэг бол өөр ийм том ач холбогдолтой тийм ээ. Эргээгээд эдийн засгийн хувьд энэ эргэлтэнд оруулах тийм ээ. Одоо хинэгний одоо хууль бус өмж хөрөнгө болж ирснаас хөрөнгө болоод за тэгэд энэ мөнгө хөрөнгө мөнгө нь энэ хэрэгтэй зүйл нийгмийн хэрэгтэй зүйл зарцуулагдчихаг нь өөр энэ өрцөн сэргийлэх ажлын бас нэг үр дүн
За тэгээд бас хулгайлагдсан хөрөнгийг буцаан авчирдаг тийм ээ. За энэ хөрөнгийг жишээлбэл бас яаж зарцуулж байгаа хоёлаа дараагийн дугаараараа бас олон нийтэд мэдээлэл болгож өгье гэж бодож байна. За тэгээ. За тэгэхээр 110 подкастыг сонсож хамт байсан сонсогчдод баярлалаа. Дараагийн дугаараараа хэлцлээ. Түр баяртай.